SBS Монгол нэвтрүүлэгтэй хамт байна. Хэрвээ та ажил хийдэг, Австралийн засгийн газрын тусламж авдаг, эсвэл төлбөрөө хялбархан төлөх шаардлагатай байгаа бол банкны данстай болох хэрэгтэй. За бүр нэг биш хэд хэдэн данстай байх хэрэгтэй ч байж болох юм. Австралид 20 сая хэрэглэгч банкны данстай байдаг. Та өөртөө тохирох дансаа олоход баг зэрэг цаг гаргаж судлаж үзэх нь зүйтэй. Австралиа Explained нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарт та өөртөө тохирсон банкны дансыг яаж сонгох талаар төвлөрөн ярилцъя. Та SBS Монгол нэвтрүүлэгтэй хамт байна. Бусад сонирхолтой нэвтрүүлгүүдийг sbs.com.au Mongolian website-аас үзээрэй. Австралчууд 100 гаруй санхүүгийн байгууллага сонголт хийх боломжтой. Энд та өөрийн мөнгө байршуулах учраас сайтар судлаж зөв мэдээлэлтэй болсны дараа шийдвэр гаргах хэрэгтэй юм. Сара Мегинсон бол санхүүгийн харьцуулалт хийдэг Finder вебсайтын хувийн санхүүгийн эксперт юм. Тэр банкны данс нээхийн тулд Австралийн иргэн эсвэл оршин суугч байх ёстой гэж хэлж байна. But you don't need to be a permanent resident. If you're on a temporary resident visa, гэхдээ та заавал байнгын оршин суугч байх албагүй. Хэрвээ та төр оршин суух визтэй бол банкны данс нээлгэх боломжтой. Учир нь банк таныг энд амьдрах гүйлгээ хийх орлогоо хянахын тулд данстай байх хэрэгтэй гэдгийг мэдэж байгаа юм. Харин та оршин суугчийн визгүй бол банкны данс нээлгэх боломжгүй болно. Өөрөөр хэлбэл жуулчилж ирсэн, Австралид сурах эсвэл ажиллах зөвшөөрөлгүй бол банкны данс нээх нь илүү хэцүү байж болох юм аа. Данс нээхэд ямар ч насны хязгаар байхгүй. Гэхдээ 18 нас хүрээгүй бол эцэг эх эсвэл асран хамгаалагч нь хамтран гарын үсэг зурсан байхыг шаарддаг юм. За банкны данс гэж энд нэрлэж байгаа боловч бид үнэндээ банк, зээлийн хоршоонууд болон Building Society буюу үл хөдлөх хөрөнгөд хөрөнгө оруулалт хийж зээл хадгаламж хийх боломжтой үйлчилгээ энд байдаг. За энэ мэт санхүүгийн байгууллагуудыг хамруулан ойлгож болох юм. За бид илүү их мэдээлэл авах гэж Andrew Dadswell-тай ярьсан юм. Тэр бол Австралийн үнэт цаас хөрөнгө оруулалтын хорооны Money Smart вебсайтад ажилладаг. Энэ сайт бол хүмүүсийг санхүүгийн шийдвэр гаргахад туслах боловсрол олгодог юм а. There's lots of banks and credit unions. Австралд олон банк, зээлийн холбоо, Building Society байдаг. Ийм олон сонголттой байгаагийн зэрэгцээ дөрвөн том банк зах зээлд ерөнхийдөө давамгаалдаг. Эдгээрийг заримдаа том дөрвөл гэж нэрлэдэг. Үүнд NZ Bank, Commonwealth Bank, National Australia Bank, Westpac орно. They include the ANZ Bank, the Commonwealth Bank, National Australia Bank and Westpac. Олон сонголтууд байгаагийн улмаас өөр тохирохыг олохын тулд сайтар судлаж харьцуулж үзэх нь хамгийн зөв сонголт болно. Мегинсоны хэлж байгаагаар ихэнх санхүүгийн байгууллагууд хоёр төрлийн дансыг санал болгодог юм байна. There's a regular transactional account and the clue right there is in the name, that's an account where Эхнийх нь ердийн гүйлгээний данс бөгөөд нэрнээс нь ойлгомжтой байгаа биз. Энэ бол таны өдөр тутмын бүх гүйлгээгээ хийх данс юм. Магадгүй таны цалингийн орлого энэ дансанд ордог байж болно. Энэ бол таны өдөр тутмын хэрэглээнд зориулагдсан бөгөөд мөнгөний урсгал хийх зориулалттай данс. За хоёрдох нь та өөрөө нээхийг хүсч магадгүй хадгаламжийн данс юм. Одоогийн байдлаар хүү өндөр байгаа учраас хадгаламжийн дансаар маш сайн өгөөж хүртэх боломжтой байгаа шүү. Та гүйлгээний данснаас хүүгийн орлого олохгүй. Гэхдээ энэ дансаа кредит эсвэл дебит карттайгаа холбож болно. Харин хадгаламжийн данснууд өндөр хүүгийн орлого санал болгодог. Гүйлгээний дансанд тодорхой хэмжээний мөнгө байлгаж үлдснийг нь өндөр хүүтэй хадгаламжийн дансанд хадгалах нь маш ухаалаг санаа болно. If you have a savings account, you'll earn interest on your Хэрвээ та хадгаламжийн данстай бол анхны хадгаламжийн дээрээ хүүгийн орлого олох бөгөөд мөн өмнө нь олсон хүүгийн орлогоосоч орлого олох боломжтой. Жишээлбэл, хэрвээ та хадгаламжийн дансанда 100 доллартай байлаа гэж үзье. За 4% хүүтэй бол жилийн эцэс таны мөнгө 104 доллар болно. Энэ мөнгө жил ирэх бүр хуримтлагцаар таны хадгаламжийг нэмэгдүүлнэ. Энд нэг зүйлийг сануулах нь зүйтэй. Таны олсон аливаа хүүгийн орлого татварын тайландаа мэдүүлэх ёстой. Өөрөөр хэлбэл, таны татвар тооцогдох орлогын нэг хэсэг болно гэсэн үг юм. Тэгэхээр ямар банк танд тохирох вэ? Хэрвээ та биеэр очиж үйлчлүүлэх боломжтой банкыг илүүд үздэг бол уламжлалт том дөрвөл банкнаас сонгож болно. Эсвэл олон танигдсан банк танд тохиромжтой байж магадгүй юм а. Харин онлайнаар санхүүгийн асуудлаа шийдэхийг хүсдэг бол Мегинсон танд
санал болгох зүйлс байна. Сүүлийн хэдэн жилд нео банк буюу дижитал банк жинэрлэгдэх болсон шин төрлийн банкуд олноороо нэгдлээ. Эдгээр нь бичлэн очих салбар байхгүй. Харин харилцагчийн үйлчилгээний түвшин нь өөр байж болох юм. Гэвч ихэнх тохиолдолд эдгээр онлайн банкуд өндөр хүүг санал болгодог. Танд ухаалаг утсаараа хийж болох үйлдэл чухал байдгүй. Тэгвэл аль банк таны кредит картыг ухаалаг төрөвч Google Pay эсвэл Apple Pay-д нэмэх боломжтой байдгийг нь судлаж үзээрэй. За банкны данс нээхийн тулд сонгосон банкныхаа салбар дээр өөрөө очих эсвэл вебсайтаар нь ороод зааврын дагуу хийхэд болно. Гол анхаарах зүйл бол та өөрийгөө таниулах, баталгаажуулах шаардлагатай болдог гэж Мэгенсон ярьж байна. It can be a little bit of an administrative process, but it's also энэ нь баг зэрэг ажиллагаа шаардсан процесс байж болох ч таны аюулгүй байдлыг хангаж байгаа арга хэмжээ юм. Тэд таны хэн болохыг нотлох баримт бичиг шаардахулна. Жишээлбэл таны паспорт, төрсний гэрчилгээ эсвэл Medicare картыг асууна. Ихэнх тохиолдолд та банкнд өөрийн биеэр очиж хэн болохоо баталгаажуулах хэрэгтэй болно. Гэхдээ ковидын дараагаас зарим банкуд цахимаар таныг таних баталгаажуулах систем нэвтрүүлсэн байлээ. Системд нэгэнт бүртгүүлж онлайн банк эсвэл гар утасныхаа банкны аппликейшнийг тохируулсан бол та өөртөө нэмэлт дансыг хэдхэн минутын дотор нээчихж болно. Австралид шинээр ирсэн хүмүүст өөрийгөө таниулах бичиг баримт нь арай өөр байдаг. Олон жилийн туршид цагаачтад банкны хэрэглээний талаар тусламж үзүүлж ирсэн Мари Анжела Стагнета бидэнд ийм зөвлөгөө өглөө. If you're a new arrival, you've got your шинээр ирсэн бол гадаад паспорт, за ирсэн огноог батлах баримт бичиг, визнийхээ хуулбарыг бүрдүүлэх хэрэгтэй. Энэ нь таны энд хууль ёсны дагуу оршин сууж байгаа гэдгийг батлах баримт болно. Та ажиллангаа амрах визтэй бол холбогдох бичиг баримтаа эсвэл баталгаажуулах имейл авчрах хэрэгтэй. За харин оюутны визтэй бол оюутны данс нээлгэх боломжтой. Хэрвээ та Австралид амархаар л ирсэн бол банкны данс нээлгэх боломжгүй байдаг. Шинээр ирсэн хүмүүст Австралийн татварын албанд татварын дугаар буюу tax file number-а бүртгүүлж 30 хоногийн дотор банкнтаа мэдэгдэх шаардлагатай байдаг. Үүнийг хийхгүй бол оршин суугч бус иргэдэд ногдох татварыг төлөх болно. За бас нэг анхаарах ёстой зүйл бол та гадаадын мөнгийг Австралийн банкны дансандаа шилжүүлэх гэж байгаа бол валютын ханшийг олон газараа сайтар шалгаж харьцуулах нь чухал юм. Их мөнгөний зөрүүндээс гардаг гэж тэр зөвлөлөө. Бэлэн мөнгө солиход нэг төрлийн валютын ханш үйлчилдэг бол гадаад улсаас Австралийн долларын данс руу мөнгө шилжүүлэхэд бас нэг өөр ханш үйлчилдэг. Мөн гадаад карт ашиглан бэлэн мөнгө авах бол бас өөр ханш үйлчилдэг юм шүү. Сара Мегенсон хэлэхдээ хэрв та гүйлгээний данснаас шимтгэл төлж байгаа бол илүү сайн нөхцөлтэй дансыг судлаж сонгох хэрэгтэй гэж зөвлөж байна. Шимтгэл авдаггүй өөр дансны сонголтууд олон байдаг. There's no need to be paying those fees. You're pretty much donating. Шимтгэл төлөх шаардлагагүй. Та бараг л банкнд ашиг хандивлаж байна гэсэн үг шүү дээ. Өндөр хүйтэн хадгаламжийн данс сонгохдоо нэг зүйл анхаарах хэрэгтэй. Тэд ихэвчлэн шимтгэлээс чөлөөлөх нөхцөл санал болгодог. Жишээ нь, сард 10 долларын шимтгэл байж болох ч тодорхой нөхцөлийг хангах чадвал энэ шимтгэлийг төлөх шаардлагагүй болдог юм. Энэ нөхцөл тодорхой хэмжээний хадгаламж нэмэх эсвэл огт мөнгө авахгүй байх шаардлага орж ирдэг. Тиймээс ямар ч данс сонгосон бай, үүний нөхцөлийг та хэрэгцээндээ тохирч байгаа эсгийг нь баталгаажуулан нэгтлээрэй. Австралийн засгийн газар данс эзэмшигч бүрт 250 сая доллар хүртэлх баталгаа өгдөг юм. Энэ нь таны санхүүгийн байгууллага дампуурсан тохиолдолд таны мөнгө хамгаалагдсан гэсэн үг. Банкны данс нээлгэх бас нэгэн сайхан шалтгаан нь энэ юм а. Та Австралийн тухай илүү ихийг мэдхийг хүсвэл Australia Explained podcast-д subscribe дараарай. За мөн танд асуулт эсвэл ямар нэгэн сэдвээр нэвтрүүлэг бэлтгэх санал байгаа бол танд Australia Explained @sbs.com.au хаягаараа загтэл ирүүлж болно. Мэдээж SBS Mongolian Facebook хуудас танд үргэлж нээлттэй байх шүү. Like, share, comment үлдээгээрэй. SBS Монгол Facebook хуудсыг дагахаа мартаогүй.